Хойхо гадраас гялзан харагдах онгоц одоо Язгааргүй окторгын дунд цугаалсан олон удаан очоо Нард ертөнцийн дотор суугаа ангарт гарга Манай хүн төрлөختөн шамтай танилцхий хэдийнээс хүслээ Ад чиний тэндээс энэ дэлхий ямар өнгөт тайлцгдсан юм бэ Оч дунд ертөнц гэдгийг чи мэд нүгүү юу Окторгын оргилын олон эрдэмтэд чамайг хэдийнээс сонирхлоо. Урдаар нийгэм журам байгуулж, дараагаар чамтай ургаг болъё гэнэ. Нацаг дөржөө хүмүн би чамд баярлж явдаг болсноо хэлэх гэж ирсэн юм. Хүүгийн минь замыг чи зөв засчээ. Тэр үед буруу бодол надаас төрж байсан байш. Хүмүн. За хүмүн миний энэ мунхаг үгийг л малтаараа. Эдүүгээ ядуулан нар нам засгийн суртал бодлогыг таашаан талархаж харуулж байхад Танай хүү залуу халуун насандаа шин цагийн эрдэм ном шамдаж үеийн нөхдийн хамт боловсронгуй иргэн болох нь харин ч сайхан эрэг биш үү? Алиэч тийм ээ. Эхлээд ч би дуртай өвсөл байсан л да. Нуух юу байх вэ? Одоо бодоход зиндаанаа орхиж шин цагийн сургууль танхимд орж суралцах нь зөв байсан байна. Би хүүтэйг уулзлаа. Сургагч багш нартай ч бас уулзлаа. Ер нь сайн амтай байна. Одоо мөд энэ баг тэнгэрийн ам руу юуныг нь вэ? Газар очиж ам арч цэнгэх юм их шивдэ. Тийм ээ тийм. Пионерийн лагер гэдэг багчуудын зусланд гарах юм. Тэнд хоол унд, орон байр, хувц сунар Бүгдийн улсын сангаас таана. Би танд нэг юм үзүүлье. Бид пионер багчуудаа нэг иймэрхүү хувц өмсөх санаатай байгаа юм. Сахиус минь. Энэ гэгээн төрийн гişиг уян хүүд минь л зогсох болтугай. Өнөө үед чинь хүн болгон харанхуйгаас гэгээнийг эрддэг болсон байна. Сайхан цаг ирнэ гэдгийг чиг би ухаархан ч ухаарал л байгаа юм л да. Гэхдээ хүүхэ энэ хүзүүнд нь улаа юм зүүдэг чинь ер нь ямар учиртай? Энэ бол пионер багчуудын маань ялгах танддаг. За энэ нь бол
За, нацаг байна. Тэмэ тэ. За, уу, би явъя та. Би их зориг гаргаж, нэг зүйлийг хичээн оролдож байна. Хүрээний сургуулийн нэг хөгжим багштай нийлж, ая дангийн хийж байгаа. Таныг болгоод би сонсгоё л да. Гэтэ нэ. Бүхий олон багчуудаа бүрхсэн улаан цэцэрлэгтэй. Бүр шинээр үүсгэсэн бүжиг наадман хийцгээе. Баатар сайд таны амрыг айлтуурья. Аа, нацаг дорч хүү, хүрээдэр үү. За, суу. За. Жил ава өөрийнхэн тухай баяртай мэдээ дуусан байлгүй. Чамааг төв хороо засгийн газар зөвлөлт орос газар сургуульд явуулан сургахаар шийдсэн. Надад тэр сайхан мэдээг Чойвисон гой дуулгаж, би бүр баярлчаал явж байна. Баатар сайд та юу гэж дуудсан бол? Чамааг манай цэргийн зөвлөлийн нарийн бичгийн дарга байсны хувьдч дээр нэгэн хэсэг хамт ажиллаж байсны хувьдч дээр ах цахан хуваарч баяр хүргэж чамад хүсэх зүйл байгаа эсхийг мэдэх гэсэн. Гэлэнжа баатар сайд. Надад хүсэх зүйл үгүй. Харин энэ их хай халамжийг юугаар яаж хариулах вэ л гэж сэтгэл зовж байна. Насны багад эрдэм намд боловсрон суралцах чинь тун сайн хэрэг. Тэг ёстой. Манай гайхамшигт нөхөр их чанжин Сквадр сурч мэдхийг хэзээд эхэн болгон заадаг хүн байлаа. Зөвлөлд оростоо эхэнлэн дуурайх эрдэмтэн мэргэд олон бий. Тэдний нэгэн адил Монгол улсынхаа нэрийг дуусах ухаантан залуус та нарын дундаас төрнө. Энэ улс орныг хөгжүүлэн мандуулахад нэгэн биеч хүчин чадал багтахгүй. Мэдлээ. Таны үг миний урам зоригийг бадраач байна. Та бүхний дэргэд байж, аливаа ажлын дүртэй болсноо би олдошгүй завшаанд баярлж явлаа. Та нарын ачиг.
1917 дугаард ертөнцийн дээр алдарт октябрын хувьсгал. Энэ өдрийн наранд үйлдвэрчин тариачны алх хадуур өндөр өндөр гялалзав. Уралын баруун этгээдийн гинт улаан тугвэрх дарлагдсан ардуудын сэтгэлийг хөдөлгөв. Зөвлөлт засаг тогтмож ертөнцийн чих нүдэнд хувьсгалын дуу гэрэл зэргээр тусав. Илиш багшийн ариун суртал үйлдвэрчин ардын халуун гараар бүтсэн октябрын хувьсгал зүүн Европ, Умард Азийн оронд өрд үзэгдээгүй гайхамшигт шин орчлон тогтоов. Газар бүрийн пролетар нарт яруу уриас сонсогдоод өргөн жагсаалын хожих зам тодруу. Колони ба хагас колонийн түмэн ардыг нойроос сэрүүлээд үнэн ч шударга хань хөрн төрөв. Будан хөрсөн ертөнцийн байдлыг тэгшлэн засах хүчтэй долгион хөдлөн шуугав. Болошгүй болсон уучин орчлонгийн бодлор явцыг мод эвдээд бас дахин шинэ ертөнцийг тогтоох октябрь баруун Европ Америкийн үйлдвэрчинд үлгэр болоод таван твигэр бүрхэх октябрь байн байсаар бүх дэлхийн октябрь болж хуучин байдлыг цөм халаад зөвхөн нарыг хэвэрүүлдэх октябрь. Хөшөө дурсаглан босгов би. Хөшөө тийш очих ардын зам нь хөсөрсөн өвс ургаж баларх бай. Харин тэр хөшөө дурсаглан халдан даршгүй тэргүүнээрэн хаан Александрын дурсгал тавагнаас хавгүй өндөр мансан байна. Сарны дорх ертөнцид түлэгч нэгэн амьтай байж ахгүй цаг үеийг хүртэл алдаршин байх болно би.
хүүхэд. Бууд бие ханчид гаргацгаа. Ай, бой. Юу ба? Нөхөд минь. Хачин гоё байна. Шин нотог. Монголын сайхан ороо. Чи тэр хацга. Гангын үнэрсэн гинэд төрсөн нутгаа гэж сайх юм аа. Хэрийн галуу нисэн үл хүрэх газраас хүний хөө эрдэн өрлөж ирнэ. Санж байна уу? Бандага, бандага, тэдний хараач. Зайлуул, нутаг орно гэж санж байна. Явцгаана. Гайгүй дээ гайгүй банзал цамцаар нөхөндөө Ай хөргий гэлэн гуй гутал гутал байхгүй яан Гайгүй дээ гайгүй барьц харамжаар болондоо Тонон дээр чин гарандоо Тогоо шанган дээр очиндоо Тэвэл би харамжаа Гахал уумб гараач дээ Ай хөргий гэлэн гуй Ау эдгээ очин доо. Гайгүй дээ гайгүй эд хөрөнгөө өгсөн чин. Тэрсэн ч би харин доо. Алт мөнгө нэмхээстэй. Хүзүүн дээр чин харин шүү. Хүн амтын шоолн доо. Тэрбүл би харлаа шүү.
Mart kılıvaz. Mart açık. Ey gücemin ye bakmaz ye bakmaz. За. Чи харуу? Үчтэр манай ард том урдаг уран сайхны хичнээг сонирхож байна. Нөхрийн хэлдэг үнэ. Тийм ч учраас би нэг жүжиг аралдаад үзье гэж бодож байгаа. Энэ цэргэж мандсан ард олноо улам өөдөнд дуудсан зүйл тиймэр байна. Тэр яриангүй шүү. Нийтэр бичиг үсэг мэдэхгүй байгаа өнөө үедээ энэ жүжиг гэдэг үү? Ер нь ч бас тэгээд ертөнц дахиныг хайлгаж чадах шүлэгч гэсэн бас хэрэгтэй байна шүү дээ. За сайн байцгаана уу? Хөөе. Нацагдарч. Ягаан миний нөгөө яриад байдаг. Герман нац. Ашиг. Ишлүү багм уу? Эний сайн нөхөр. За сайхан дугаалж явцгаана уу? Нөхөр. Шин сэтгэлийн баяр хүргэе. Сая их нэр өлөөр өөрийн чинь зохиосон шаг хэсэн зүйлийг их л амтанхан үзлээ. Сайхан. Сайхан. Оо сайн пиалалуудыг яг тэг төлөв. Та нэг л андуураад байх шиг байна даа. Тэр чинь даа зохиочийн зохио шүү тий. Оо! Мэр тийм л дээ. Би өөрөө жаал жуул юм оролцдог болооч тэр үү. Сайхан санагтаа. За манай нөхөр зөвхөн гагуутаа шүү. За за тэр яа. Нэг юу вэ? Халтан дулуудын аргаг хайх гэж байна. Тэр чинь чи юм бэ? За. Ай ортан эхэн гас мэд хүрцгээ. Явъя. Гуандан дорь. Жаад яри. Нарги. Сой. Би тэр нэг жаахан яруу яваа. Гял байлаа. За яв хада. Нада татаарч байгаа шүү хантай багт. Саяын зохиолын уралдаанд зохиол нь байр тараагүй юм. Айт. За. Энэ жил манай ууган аж үйлдвэрийг байгуулахар шийдэд байгаа юм да. Нөхөд минь, та нар аж үйлдвэрийн орон газрыг нүдээрээ үзсэн уус. Төсөөлөн бодоод үзэл дээ. Тунгалаг туулын энэ хөндөд манай анхны аж үйлдвэрийн мотор асч. Ховсролт Монгол Аран даяар алдар сум цуураад хөтөө удахгүй. Сайхан юм болхон. Тэгээ бүр шийдсэн. Шийдсэн. Монгол хүн мотор машины хүчээр эсхийгэ хийж, цэн бэнэ хийж Ари ширээ боловсруулаж тэр ч байтуга нэрээ сайх юм байна. Гутал уртсаа хүртэл өөрснөө хийнэ гэж. Сайн байна уу? Поэт Насик Дорж. Гэшчээ. Сайн байна. Энэ их ажилд манай халуун жирмийн нөхөд зөвд дорсоор мөн тусалж байгаа юм. Ойрын үед бид залуусыг тийш нийлгэнэ. Элдийн онцон техникээ эзэмших үйлдвэрийн боловсон хүчнийг бэлтгэж ирүүлэх юм л да. Хорошо. Тон сайхан. Ястай баяр хүргэмээр сэтгэл хөдлөмөр үйл явдал болох нь. Гэхдээ одоо ингээд бидэнд нэг хийх ажил ургаад ирж байна юм шиг төдөлдөггүй яа. Зүйтэ. Нөхөд минь. Би та нарт ийм шин сонин зүйл бий болох гэж байна гэдгийг танилцуулж. Уран аяасан уралдуулан дуулаач л гэх гэсэн. Энэ үгөө зөвхөн найз нөхрийн хүсэл төдийгүй нам төрийн даалгавар гэж ойлгож байна. Тийм байх тээ. Зүйтэ. Үздэг хэрэгэ нацаг минь. Ээ, нацаг минь дээ. Ингэж ихэлвэл хүний хаал амархан болно да. Мөн тамаагүй байна. Яа, буйнаар аль болог. Хэвтэн бас ч барж идэхээр мэрж идэ гэдэг биш үлээ. Аа. Эхлээгүй юу?
За нөхдөд хөвсөлч усны халуун мэнчилгээг дэвшүүлье. Тэнгэт гэж л байна уу? За, базар урамцгаа ч сайн сайхан юу тавьдэ? Оо, сайн юу ах дээ. Ажлаас их юм алга. Энэ биш ээ, биш ээ. Энчи одоо өрнөдийн баячуудын тоглоом гэсэн баха. Сайн байцгаана нөхдөд. За нацаг нь уучлаа. Би жаахан залчихлаа. Бидэнд хийх ажил их байна. Манай уран зохиолчдын бүлэг мэхэн тооны хувьд ч гэсэн өсч хийж бичиж байгаа зүйлийн талаар ч гэсэн өргөн олны анхаарал сайшаалагддаг боллоо. Бид түрүүчийн хурлаар уран зохиолчдын бүлэг мэн Монголын хувьсгалт уран зохиолчдын холбоо болгож өргөдөгж баталсан. Ер нь бид хот хөдөөд соёлын үрийг тарих ёстой. Ингэхлээр бид Сибирийн зохиолчдын байгууллагатай харилцаа тогтоож, харилцсан зохиолчдоо явуулж ирүүлдэг байх. Улмаар пролетарын их зохиолч Максим Горькийтэй дахин холбоо барьж, тэр мэргэн хүний сургаал зөвлөгөөг авах нь чухал гэж үзэж байна. Ингэхлээр бид чинь заавал өрний утга зохиолыг дуурайх хэрэг байна уу? Монголчууд бидний чинь дорны соёлтой улс гэдэг биш үлээ. Аа. Миний бодоход ядуу ардын эрхшгийг хамгаалж, олон төмнийг жинхэнэ хувьсгалын суртал хандуулж, хувьсгалт үзэл суртлыг уран зохиол шингээ чадвал шин зүйлийн уран яруу зохиолыг олноор тойрон хөгжүүлэх зам мөр улам тод болно. Ардын хувьсгал ялан мандаад 10 жил болж байгаа хэдий боловч ангийн тэмцэл хурц хэвээр юм байна. Ийм үед бидний зохиол тод томрон, цэвэр тунгалаг, бадрангуй байх ёстой. Манай намч ингэж үзэж байна. За, миний хувьд нөхөр нацаг дөржийн сандыг дэмжиж байна. Манай хувьсгалт уран зохиолчдын холбооноос эрхлэн гаргах сэтгүүл самралгийн дээр нь залуу Горькичууд уулзгая гэсэн урай лозунг томоор бичиж тавьбал ямар вэ? Энд ч үүдээ санд байна шүү. Одоо нөхөд та бүхний хэн ямар зохиол бичиж байгаа? Бичих гэж байгааг. Орчуулгын талаар бидэнд заа сургасан суур сургамжийг утга зохиолд мөр болгоно гэдэг сандыг ихэд бичирч байна. Дэлхийн шилдэг бүтээлээс бид ихийг сурах ёстой. Миний хувьд гэвэл мандаж буй эх орон, малчин ардынхаа тухай бичих бодолтой байна. За, миний хувьд гэвэл хийж бүтээх хүсэл уул мэт өндөр байна. Ухаандаа би шийж үжгийг илүү аралдаж сонирхож байгаа хүн. Түүгээрч барахгүй өөрөө найруулан тавьж өөрөө тоглоно гэж бодож байгаа. Бид гадаадд сурч байхдаа насаг дор зохиолчийн удирдлагандаар бичмийн сэтгүүл гаргаж ойр зуур юм туршиж бичиж байсан ч үгүй бие. Өнөөдөр манай зохиолч насаг дарж бидний болох болсонд би их баяртай байна. Тань нэ бид чинь 5 ард минутын уралдаан тавьчдаг шүлгэ орхих хэрэг болж байна уу? Манай малчин ардууд үеийн үед мал сүргэн адгуулан амьдарч ирсэн бол өнөө энэ ардын төрийн үед аж үйлдвэрийн суур тавигдж үйлдвэрчин ардууд бий болж онсон техник эзэмших гэлээ. Энэ бол хуучин Монголын үед үзэгдээгүй зүйл. Энэ тухай сэргэлэн оюун авиас билгээн зориулцгаая. 5 минутын болон таавар тайллын шүлгээс илүү энэ болж байгаа шин үзэгдэл рүү үзгийн үзүүрийг
хан дуулах цаг болжээ. Энэ нуурын ус шиг элбэг аман сахалын суутыг биир үзгийн үзүүр тэлхэж бичиг номонд мөнхчүүлсэн. Яг л тэр жигээр шижир юм да. Чи л нөхдөдөө үлгэр үзүүлэх ёстой биш үү? Чи насны эртэд нам төрийн алб хааж үзсэн үүдсэн. Сургууль намын мөрхөө өхөөсөн. Түүх шистэр судалж байгаагийн хувьд ч гэсэн тэр чи л энэ хийж хэл. Сугаран шүтэж амдэр хэрвчи биднээс гэгэн гэрлэн урааж авбал тэдгээрээс ямар ямар өнг сүмэлцэх бол хэрвчи гэгэн гэрлэн хураан авбал тэдгээрээс Хацга чи сая бараг л нэг бүтэн шүлэг хэлчихлээ тийм үү тийм Бас наранд хандаж мянган баяр хүргэсэн байхгүй юу? Гөгшөө. Нөө. Гэнэ. Хээ, та ч одоо яаж байгаа юм бэ? Наад чинь үлгэлгүй үзлээ. Энэ ч яаж одоо хэм байдаг үлээ. Үзсэн ч хүн шиг. Та ч хүн таньхаа болоо юу да? Наадхаа хүл байна. Юу? Аль наад малгаа татаа. Хээ, ингээд хүрээд ирдэг байж зайлгүй. Та амархан сайхан уу? Сайн байна. Сайн байна. Багшийн амар амгалан айлтгая. Мэндээ амархан сайн уу? За хөхөө. Суу. Дээшээ суу. За.
Nasıl koçamaya geçin? İnket gevbintli hura edilmiş. Ah, sana andı bu ayda şu. Zaten geç. Adı sığadır saya yavuş. Erdim nam, iş torçiri bu. Ay, mek. Saya yavuş, yavuş. Zaten, erdim namın hoyudu gevildi. Sorağı gönü vadırçı. Doğulsun deşe. Bakşin bizden kesen deşe. Haa, kukasay. Bakşin yahut de. Gol hevere hettin hukuk tayrı odatın ıslık namını ütlü utsun. Ataçın sorgu tankin bir odat. Minni inki sonutukç ilgi açın odat gıcı vatıxayım. Minni hayır hu en ahıgan sen hara. Batık darıç gittik hu. Minni şevsin. Namı ettim ikhsan sursun. Gitken güysen. Satın batın dergit adım hacım sonu bakmıyor. Ata zöğüt dar, Герман арынд эрдэм сураад ирж байгаа нь. Залми хоёр хүү. Ингээд хайл. Өнөөдрийнхөө үднийг маргааш бүгдэрлэг уншдаг болоод ирээрэ. Мэд үү? Чаа багшаа. Бүх насныханд зориулагдсан жимсний цэвэр жүүс фрута няня. Мисаки шинэ коллекцийн загварууд ирлээ. Бишрэлт их дэлгүүр. Бишрэлт косметикс сүрчигний баяр эгэллээ. Суулаатай, бонустай. Шинэ продакшн үзүүлж байна. Шинэ продакшн амар цагийн нээлтийн тоглолт болон Facebook-ийг зуршилтой инээмийн сошиал хөтөлбөрөөр соёлын төвөргөн өдөр бүр 19 цагаас Facebook-ийг зуршил байна. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Бүгд амьдралын цаг замд бие биенээ хайж гээдэг юм. Насны турш та хамтдаа амьдралаа зөвшөөрч байна уу? Дөжөлтийн. Өөрөө зөвшөөрч байна уу? Үгүй. Итгээ баяач. Уучлаарай. Аав нэрчлэн. Сар тогтмол тайлбар. 9-р сарын 10-аас өдөр бүр 19 цагаас. Усна. Гэсэн хайр аваарай. Шоудра. Бишрэлт косметикс сүрчигний баяр эгэллээ. Суулаатай, бонустай. Та их жоохон хөвгд биш шүү дээ. Гэртээ хонж байлдаа гадар юу ирээ яваад идэв. Тэр хүний дагуулаа тэр. Өнөр хамтлаа. Голланд сарна. Уран сайхны кино. Тэнгэс өргөө кино театруудын дэлгэцнэ 8-р сарын 30-наас өдөр бүр. Эмүүц продакшн үзүүлж байна. Ирчүүдэг үчил инэдмийн шоу тоглолт баруун бүсийн аймагуудаар айлын тоглолтоо эхлүүллээ. 9-р сарын 4-нд зүүн хараа, 5-нд сэлэн, 6-нд дархан, 7-8-нд эрдэнэ, 10-нд арханга, 11-нд хөвсгөл, 13-нд завхан, 15-нд өвс, 16-нд ховд, 18-нд говьалтай, 19-нд баян хонгор, 20-нд өвөрхан аймагуудад тус тус тоглоно. Дэлгэрэнгүй мэдээллийг 9662 9662 дугаараас. Эмүүц продакшн айлын тоглолт. Кофе уух бүртээ уудад ирэхэд олон олон хонжуурийн эзэн болоорой. Хаан Классик хонжууртай кофе. Нэгжир нарийн нүнжигтэй бэлэг эрдэнэт хэвс. Аргүй жимсний ам. Фанта.
манай насагч багийнхаа номон дуртай хүүхэд байсан да. Ямар сайндаа тогтохтой чулуу босгод тавьчихад бичгийн хүн гээд тогтдог байж үлээ. Манай түүхийг гадаа дорнд аль зэрэг сонирхах юм бэ? Их сонирх юм аа багшаа. Зөвлөлт орсод манай түүхийг судлаа. Эрдмийн зэрэг хүртэж ном зохиол тойрогдох бол олон байх. Герман оромтч бас Монголын маань түүх соёлыг судалж байдаг эрдэмтэн хүмүүстэй уулзаж ил явлаа. Ухаайста, уулын тиймэл байх ёстой доо. Содор вичгийн хүрээнд та бүхний хийж бүтээж байгаа ажлууд чамд харгүй зүйл байгаа юм аа. Өнөө үед өрлөг түүхэн судалнаа гэдэг чинь тун сайн хэрэг. Бүх зүйл утгатай гэдэг ааш. Монгол хүн Монголынхаа түүхийг бичнэ гэдэг бол сайн цаг ирсний тэмдэг юм даа хөө. Агчин чамайг хүрээлэр нэ гэж үргэлж хүлээдэг байж. Тэгээд энэ биер ядтай хоёрыг хийл гэж тавьсан баттай юм байхгүй да. Дахуум. Ухаан чин улам сарууд. Биерний чин зүр урт явах бай. Син чихнийн дурсгалтай Монголын тул хэмээх сэтгэл манай зүрхэнд холбоотой. Өсөхөөс сурсан үндсэн хэл орхиж болшгүй соёл мөн эхтлэн орших төрөлх нутаг салж болшгүй ором мөнё. Хангай дэлхийн хэвээрийн натал хүний явдал их хөрсөн. Хойших мөрийг харж урагших замыг давшлалтай. Харин хөнөөл хөтрөхөд үндэсний хувьсгал гарсан шүү. Төмөн оны энхийг энэ хүү тэмцсэн бүтээн. Сэглэнд сарангаа намайг төрүүлсэн ээж, яруу сайхан ихшгэрэн бөмбөн бүэлсэн ээж, зөөлэн цагаан гараараан хөдөлгөн өсгсөн ээж, зүйтэй уран үгсээрэн сурган хүмүүжүүлсэн ээж. Ташаан дэфиж хавиргны ясан зурайсан ялуун саарламарын тогтож ядан гуа сайхан дөрвөн хөлөөрөн ээлжлэн газар зарчилж уран сайхан толгоогоон иш тийсэжхэн агаарт дэгдэж үүлэнд өмбөн алдамаар хоёр чихэн сольбол зуулан хаяа нэгшилгээж эзнийхэн сэтгэлийг баясган шуун саарламарын сүрэн хүүгийн унаа сүүмэлзэн сүүмэлзэн харагдахын сүнжид маагийн нутаг. Уулзаг уудсан нөхрийнхэн царай харж уран сайхан зохио сонсон дон туйлын их баярлаж байна. Авиас бэлэгт нөхөртөө саявтархан зохиосон нэг холбоо шүлгээн уншиж өгөлтэй. Засталх юм байвал тунгаа хэлж өгөөрэй. Тэглгүй яах вэ? За. Уран сайхан улс төрийн хөгжил боловсролын замыг оюун гат хэдийн шүлгийнхээ мөрөөр
Magtan saashaj ugulii. Хоз боошөлдөг намриа гарсан өөрийн хэлний монгол Ахлуулан захиасан эхчээгээ дууны үүг саннан монгол Хашид болгосро хоёр бэн замад үндэс болхон монгол Уучин ёсны дуундаас шинэ мансан монгол Энэдэ өчөр маннай монгол үнсний соёло хөгжвөө Энэдэ хэд маннай монгол бичгийн ард утгаан Эсэхийн хэрхэн маннай монгол бичгээд чолон сэлвээд Шэнэ ясны шинчих ухаан монгол орронд ирвээд Ядгарсан ясны үннэн эрдэн Монгол саяндан шингээд Тэргэд ясны тэрэ замбо Монгол вэд нар сурсана Иймэрхүүл юм да. Тэгээд мэргэн цэцэн эхлийн үгийг сонсый. Сайда надад хэлэхүүг алгаа. Түмэн ардын сонсон дуудахад Тун санин цахаад болж надад ч гэсэн Хэлж үг олдохгүй. Байна уу? Би байна. А, сайн байна уу та? Насаг зөхөлч, яг энэ сууж байна. За, май, тэнтэй ярив. Та бичсэн зохиосон зүйлээ байна уу? Хуучирдан дуудаг онцгой авьяастай хүн. Бид мэдсэн харин ийм авьяас шалгасан дээр дээч юм даа яасан гэдэ. За, хоо, мэдлээ мэдл. Би одоохон ингээд очила. Таны энэ арга дадал олны сэтгэлийг баясан зохиолынхоо санаа бодлыг ой тойнд нь хүртэл шингээхэд сайхан зүйл юм. Би балбартай санаа нэг байна. Та бүхэн өршөөрэй. Би явдаггүй болохгүй. Судра бичгийн хүрээлэнгээс дуудаж байна. Таны энэ арга бол дорнын заншил. Харин шүлгийг хилтгэн уншина гэдэг чинь Өрнийн даншин шүү дээ. Өнөө манайд аль аль нь байх нь ер муу болох чиргүй. Би тэгж бодож байна. Тийм ээ. За, там ялаа да. Баяртай. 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 Та миний нөгөө түрүүний авчирсныг уншиж амжсан болов. Би бас дахиад нэг баахан ноочч чирлээ таних. Зүгээр зүгээр. Таны цагийг л нэг жаахан өргөхнээ дээ. Гэхдээ зүгээр сууч чадахгүй мө. Би ихэм таныг шүлэг урлан бүтээж яваад гүнээн талархаж байна. Шүлэгчийн дундаас жинхэнэ шүлэг төрдөг ч юмтай. Харин би танд урамгүй хэлэхэд таны бичсэн шүлэгнүүд нэг л уран ирэв болоогүй юм шиг л санагдах юм. Надад яаж Та өхөнд байдаг шиг цэцэн цэлбэг оюун ухаан байх л дээ. Гэхдээ би та манай авьяас дурын зохиолчдын бүтээлээс уншиж тэднээс үлгэр дуурайл авбал сайн. Жишээлбэл манай нацэг байна. Тэрний зохиол уран бөгөөд сонирхолтой. Үнэн бөгөөд уянгалаг болсон уу? Жинхэнэ авьяа шүлэгчийн алдар нэр түүнд оногдох ерөөл учралч байж мэднэ. Унших нь уншдаг л дээ. Ер нь би ганцхан таны зохиолыг л баясан баясан сонсох дуртай. Та намайг шидэх магтаж байна. Наа зохиолон та, нацаг зохиолчд уншиж зөвлөгөө авбал яавч тань тус болно. За мэдлээ. Сайхан сургаал дууллаа. Харин би шүлгнүүд одоо яах вэ? Та ер нь нацгийн тун сайн засмар л байна да. Бас дахиад уу? Тийм ээ. Гүвич чадтай хөш уралдаанд шалгарч байсан хүн шүү дээ. Баяртай. Баяртай. Thank you.
бодом танай амт тайхан хаан вэ? Зүүдний баясгалан чи хаан? Чи хаан вэ? Хөгжилтэй зүүд тэр зам харав. Тэгээд ганцаар гүн харанхуй дунд би нойрноос сэрв. Айлын агшин нисэн одож хүсрэг сэтгэл бас дүүрэн өнгөрснийг дурдсан зүуд эгэрэмшин амаргалал амаргалалан залбирлыг сонсон уу гээд манай бархан чин вангийнч өв садамж гэж бараг мэддэг юм да. Үгүй би харин гадаадд байхдаа нэг таньлийнхан хойдод осгонд очиж өв садад сорсон юм. Гэхдээ тэгвэл хүмүн чи чинь одоо боржгон нутгийн хүн байх нэ. Тийм ээ тийм. Манай хотоос цааш Хэрлэнгийн урд үеэр нутгалдаг л да. Манай энэ ерөөгийнхэн ч яхавтай. Өв садах нь хатаж л байдаг. За гол нь баячуудын өвсийг л хөлсөөр хатан шүү дээ. За ухаан би энэ алтны уурхайн шар хайц гэдэг да зарим нь сахал хайнцч гэж хэлдэг юм да. Нэг герман хүний өвсийг хадаж байлаа л да. Хөлсийн төрхийн над харин шамлал төгөгдөг байсан шүү. Одоо би энэ дагдан гэвшийхийг гуйгаад байхлаар нь охин бирууны хөлстэй таван тэрэг өвс хадаж өгөхөөр тохиролцоод явж байгаа маань энэ шүү дээ. Тааш тэгвэл хүний өрийн онцолтод хүчгэл тэмрээ мойжуулж байгаа байна. Маш яалаа гэжтэй хүн. Ахөхөө мэдлгүй яхав. Охин бирууны хөлс гэдэг чинь их хачаа. Ухаана. Юу? Хойс их хүлтэн болчих. Аа, хүлтэндээ тоглоод хоёр тал ой болчихно. Мал өснө гэдэг чинь юу хүм байх вэ? Би харин дэхэд тараг унд гэж бодож байгаа шүү. Цаад хүн чинь таван тэрэг өвснийхэн хэдийн хэдийн өхөр бодог хоо мэдж байгаа. Тэгвэл та хатуур морь хэрэг мадан үнгүй хэрэглүүлж байна. Энийг чинь хөлсөд оруулаагүй шүү дээ. За бүү мэдээ. Гэхдээ хүмүүс хатуурын хөлснийг хэч хайлаа юм дээ. Та түрүүн бидний юу хийж байгааг шохоохоод байсан билүү? Энийл яриад байгаа юм чинь тухай өгүүлсэн сууд бүтээлийг бид хөрүүлэх санаатай байх юм. Тэний шахалтай үн чинь хингийч вэ? Эн хүн үү? Бүх дэлхийн үгээгүй ядуучуудын багш Маркс гэдэг хүн. Энэ номыг 40 жил бичсэн гэдэг. Хөөх юм олон жил ясалгаж таа. Тийм хайтай. Гэхдээ нэг үгээр хэлэхэд хөрөнгөт ертөнцийн эдийн засаг. За тэгэл танд чинь юу гэж ойлгуулмаар юм бэ? Жишээлбэл таны тэр өвсийг хадчихж байсан Германы ол хоол орлог жирийн хүний хүч хөдлөмөрийг яаж хорд мөчж байсныг ялгаж хадгаад эв хамтар байлгүй ялхыг эмүү өртөгчүү болохыг энд бичсэн. За үмэ, энэ бүхнийг эрдэмтэн мэргэд та бүхэл мэдэж авбал барав мань мэдэд нь ямар хамаа байх. Тийм биш яах мэнэ. Манай монголчуудыг харин худалдаачид мөнгө хүүлэгчид элдв аргаар мөжиж байсан цаг өнгөрсөн. Одоо бид нар чинь Маркс багшийн сургаалаар л замнаж яваа шүү дээ. Хүч соднум. За, сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. Чи сайн сууж байна уу? Сайн сайн. Аль бишээ? Та сайн байна уу? Сайн байна уу? Сайн явж байна. Та тэгээд би чи яаж намайг олж ирвэ? Би чамайг ирнэ гэж ер сонсонгүй шүү. Би танай хэн дээр очиод чамайг энд байгаа гэхдээ түр хэлэв лээ.
Танаас намаа хөрвүүлж эхлэег байгаа шүү дээ. Араа болоогүй. Өнөөдөр зав гаргаж тань л өгнөд ирч хэл байж байна. Гэхдээ чи намайг эргэж явахыг бодож завтай байгаад. Заварч муухан шүү. Нөгөө ажилдүүрийн манай ажил явуулж. Ажилдүүрийн манай ажил овоор гэжтэй байгаа. Чи бид нар чинь удахгүй соёр машинуудынхаан хөнгөн талд орохыг сонсох гэж байна шүү дээ. За баяр хүргэе. Баяр хүргэе. Нацга чиний ажиллагаагүй байгаа бол надтай хамт явж. Хаашаа? Холгүй энэ хүнд ойрхон. Суртлын баригадад явж байгаа зөвлөлтөөс оргиж ирснийг юм чи явах гэж байгаа юм л да. Тэр хүнийг арханга дилгэж байгаа юм. Гүчи танилцаач. Чамайг зохиол бүтээлэр чинь антахгүй мэднэ. Сатнам аа тэр орос доктор чинь ингэж авгайлдаг билээ. Самуэль Моисеевич Немой юу бий? Сайхан залуу бий. Үгүй ээ тэрнийг заавалжгүй арханга явуулдаг чи юу тээ. Өөрөө шийдсэн билээ л дээ. Бодвол мань хүн заян хийдийн маарамб нартай хүч өгдөг гэсэн юм байлгүй. Эх болсон 6 зүйлийн амтэн гэж өгүүлээд өвчин эмгэгийг хингэрэг цангаараа хуурч хэм бай. Эзэн богд гэж олон төмнийг мэхлэн дарлаад энх хамраар үл байдгагч хэм бай. Энэ бол хар шар харигс мө. Эсэн амгалан биеийг байн байсаар хорлоод эндэх гаслах дүүг огторгүй тултал дуурсгагч хэм бай. Энэ өдөр явсаар байтал маргааш шүдэр өхүүлээд өрх гэрийг эмгэнэл зовлонд учруулагч юм бэ. Энэ бол эмгэг сахал гэгч мөн. Я завал материал. Самая.
Танилт яруу найрагч нас гэрч. Тун авьяастай хүн дээ. Их таатай. Таны тухай олон сонссон. Эрүүл мэндийн тухай таны мэдсэн шүлгүүд чинь бидний ажилд их тус болж байна. Ардууд ч их сонирхож байгаа. Их сайхан шүлэг юм. Та архангаа явах гэлүү? Тэгнэ явна. Баяр тусгагч баян болоо театаад мөн базар цагийн ёсоор балмын хүүхнийг багтлан авчээ. Бид мөн гэлбэгтэй эхнэр хүүхэн дуртай аяар эс болвол эзний зэрлэг түргэн. Би дахиад уншия. Хот газар ирвээ тогшил гэрийг төхөөрв. Хоёр дугаар эхнэр аваад хоших гэрийг мартав. Бараан усан цайж барцгар нүүр нүрчивч бас дахин гэрлэж баг ихнэр авав. Баг ихнэр амгтай олны дотор загнан хөрөнг мал нь хураагдаж хөдөөний ихнэр ирвээ. Өгшин толгой гурван ихнэр хөл гарын боод болов. Эргээд авсан гэж. Чимээгүй. Бичаг айцгааж үз. Өөрсдийн чинь тухай бич чэд байхад үхсэндээ нэлцгээс уусвэ танарч. Та одоо дүрээрээ байгаа үст та. Йоо, тэр ч гайгүй хэвтэнэ. Одоо энэ миний ахыг үү дээ. Ахыг ямар таних вэ? Харин уран зохиолын сонин дээр чиний бичсэн зохиолыг чинь ган бут авч өгөө үү дээ. Муса Германы хөрөнгөтний халт ороод атаарсан даа тэр шүү дээ. Бүгд намайг нэг нэг шүлгийн уралдаанд байрлуулчихэр бүр нэг тис ч цангаад байгаа салууч. Хэст гайгүй чивтэн дээ. Тэр хихи гэж чинь арай намайг бичлэгсэн биш үү дээ. Нацга хүүхэн мис явъя да. Шүн чараа болчихлоо. Би чамд нилээд их хань болцуулаа шүү. Чи ч мөн их улайрц суух юм байна шүү. Энийг нэг дуусгачихвал миний бичих зүйл аваа зэгцрэх юм байна. Нэгэнтэй хэлснийх дуусгах хэрэг гэж бодож байна. Дарыг явъя та. Эхим эрдэмтэнгүй. Та намайг мартсан уу? Чи минь хүрээд ирсэн үү? Би энийг юм эхэлчихээл. Ханод энэ жүдэл сааж байна. Чич. Гэрээ мартсан. Гэсэр гэж болоо шивдэ. Харин аах, харилгүй яах вэ? Гэхдээ энийг дуусгах хаад л. Хизээ дуусгах юм. Болоо гэх. Арайчт. Чи энэ дэлгэрэ мөлхөдл. Би тэнд эзгүү гэрт анцаараа гүйрээд л байх юм. Данч. Манай Монголын төвч маш их юм да. Ганцхан би судлаад барахгүй тодорхой.
Эхтэн хэрч нэгэр хэчихээс биш яав. Өртийн түүх, уран зохиол, орчуулах хөрвүүлэг гээл. Сайн өдөрт садан төрлөхөр орох чөлөөгөл байх юм. Чи жухандаа намайг зэмлэх гэж ирсэн юм уу та? Муу амглан хүн шүү. Чи хэзээ харих юм тэгээд? Харин эх. Би явлаа шүү. Тэгээд гадаа саруулах юм байгаа. Чи намайг өршөөгөөрэй. Би энийг энэ дуусгач хаал нэг мэс ингээд. Чи бүсгүй ганц үе хүнийг харанхуй шинээр яв гэж хэдэг хүн бүх зүрхээ. Би явлаа шүү. Тэг дээх үтэг. Надад битгий гомдоорой. Ингээд бүх юм гүйтсэн. Би байна. Аа чи сотно мо? Юу гэнэ? Эсэргүй хөдлөнг гинэ. Хаан. За. Бэтлэ. Манай ардын төр, ядуу дунд ардын төсөлт, хувьсгалын үзэл бодлыг сэргээн, агд олны эрхмэтлийг дээшлүүлж байгаа билээ. Гэхдээ бид сүм хийдийн эсрэг дайр тогтсон зүйл ба. Гэтэл эрх чөлөөт улс бүрийн амар төвшин үемүүлэг, хэргэн зэргээн хатуулсан хар хэргэд, сүм хийдийн эсрэгтэй нийлж, олны төсөлт үсэрлийг дайрамдуулан, манай хувьсгалын үйл хэргэн эсрэг бодор хэргийг өдвүүлжээ. Тэд Хилийн ойролцоо, цэргэлэн буй, Япон, Манжин харьц суудыг төсөлдөх гэж байгаа бол олон ард түмэн та биднар байдал олдсон эх орн, эрх чөлөөт байдлаа эргүүлэн хэдэтэхгүй. Эх орны хаан төлөө, ардын засгийн хаан төлөө, анми харьцгүй тэмцээн илэрхийлье. Харгас хар сар эсэргүүнар сонхон данжиг ба. Ардын хорьхол мацуга, ардын нам мацуга. Ура! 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 Урхам буддагийн номдыг үсэн цайтад өдөр бүр уншаад удангүй хам хой сэтгэлийг уул далай мэт овоолсон юутай хатуу сэтгэлв. Бодсодын настан хөргийг хойноо нь сүтэж намнчлан мөргөөд босолгын ядуу шийдмийг өмнөөм барьж болсон ямар хорт гар хөж бай. Агдаг орон завлин суугч ариун санаасан гэсэн лам нарын дотроос амтан хүнийг алж чадагч бутар ярахсан бас төрдөг ажээ. Хоосон чанарын номыг ясалгагч нирваны сурталтнуудаас харин хүний түүхэнд үтгдээгүй хорт явдлыг үйлдэг ажээ. Монголын уудам сайхан орон мянгад түмэн жил өнгөрөхөд манай түүхэнд тохиолдоогүй хорт хөдөлгөөнийг санамсаргүй хар шар хөөтл нараас өдөрдөж шаштар түүхийг хүний цусаар бодордов. Сүсэг суугаар дэвсгэн хийж Япон хятадын харгис генералуудаар өхрөн хийж шинэ ертөнцийн байдлаар амдаж бүхий хувьсгалт улсыг эсэргүүцсэн шунхай харгис хар шар хөөтлүүдийг шаштар. Thank you.
За. Сайн юм эмчтэй. Мин тавьчихлаа. Дамжуулна. Заавал дамжуулна. Итгэж байна. Чиний хөдөлгөөн мартаа. За яста. Сайн яваарай. За садн юм. Чамаг дайсны дараа дархан цолоо мандуулаад ирэх гэж байна. Ажилчин ангийн тухай нэг шүлгэнтэй хөдөлж. Баярлалаа. Ямар төвшин сууж чадахгүй ямар гайхлууд гараад ирэх нь энэ вэ? Миний бодоход энэ сүм хийдийн нөлөө бас л хүчтэй байгаагаас иймэрхүү явдал гарч байгаа болов уу гэж санагдав. Тэр үнэ. Гэхдээ нацаг минь энэ харанхуй мөнхөг явдлыг чинь шийж үжих саруулж хүмүүсийн ой танд нь хүрэх хэрэгтэй байж тээ. Тийм биз дээ. Төшөөт хан аймгийн ван гүр соронзон гом сөрөнгийн хошууны 23 настай Ялтан Чулуун Баатар заримг санааны дураар өөрийн хүчин тэнхээнд ирдэж бусдын аймаг шоглон алсан тул огтлон алж цаазаар аваад байгаа. Мөн аймаг хүчний 18 настай шивэгчин юм цэцэг бол хүн амьны хэрэгт оролцсон ба эдгэн харьяатаа эсэргүүцсэн хэрэгт 200 шахаа жанчин хуучин төшөмхийн боод болгосон ба. Аливаа зогс бажи. Гэнчин Монгол хүн гэж юм номхон хөрцөнгөө байх ёстой юм уу хайш юм бэ? Энэ Чулуун Баатарт сайн үйлэг ирмэлдсэн үг нэмж болохгүй юу? Зарил уншингуутал ингээд л үйлэлдэл гинжлэлдэл эхлэх юм. Гэж хайш юм. Би ерөөсөө юу ч ойлгохгүй. Үгэл нэмж өгье. Тэр үнэн шүү. Энэ жүжиг үнэхээр цаг үеэн олсон хэрэгтэй жүжиг болж чадсан байна. Жүжигчдийн тоглолт найруулгын хувьд ч юм уугүй. Харин тэр зарилгийн хэсэг дээр
хэлэх гэсэн санаа нэг л тодорхойгүй юм шиг санагдах юм. Тийм ээ. Хэлэх гэсэн санааг бүрхэг, тэмсэл нь мохо. Ийм үед онсон үгэл хэрэгтэй юм шүү. Та бүхэн юу гэж бодож байна? Би бодохдоо ангийн тэмцлийг харуулхад үггүйгээр зөвхөн үйл хөдлөөрөө ойлгох болов гэж бодсон юм. Максим Горки загталдан идэвхтэй зарчим баримтлахыг сургасан. Энэ нь тэгэхлээр театрч бас хамаатай. Ийм учраас жүжигчдэд үхлийн хэсэг дээр бусдыгаан тэмцэл зоригжуулан дуудсан үйл хөдөлгөөнөөс гадна хурц дайчин санааг илэрхийлсэн үг хэрэгтэй байна. Ийм үзэл суртахуун өнөө үед маш чухал. Зүйтэй. Ойлголоо. Дахиж засъя. Нацаг минь, та ч гэсэн нөгөө жүжигчийн сүүлч үзэгдлийг бичгээ мартаагүй байж. Өгнө, өгнө. Галзуурлын хэсэг. Миний охин хаа байна? Цэцэг хаа байна гэдгээ тэглэн шүү. За, алиутаасаа дуудаад. Чарва. Гараараа. Оо, бидэн бидэн. Хамаг ардын төлөө хайрын амин алдва. Хайрын чиний хоноос гашуудад барсгүй. Хатуу чангад зэргийч. Магтаж хязгаарлашгүй. Халуун цусан гавья гэж. Бид хэзээч мартахгүй. Өргөн хүндэд алдарч энэ улсын дүүхэнд тэмдэглээстэй. Өндөр дурсгал төгшөөч энэ. Бидний өмнө гэрэлтэй. Орос Монгол хоёр сайн нөхөр минь хайрын амиан алдлаа да. Эдний маань ариун үлс түүх шаштар тэмдэглэгдэж төмөн олон дон үүрт дурсагдсан үлдэн. Садна минь энэ аж үйлдвэрийнхэн үүсгэл суур машинын дууран ажиллахын л үдэж чадсангүй дээ. Энэ? Аж үйлдвэрлэгч улсын тулгуур багна. Үйлдвэрчин ард гэгч түүнийг бүтээгч хүчнээ. Чирэг эрүүл бийтэй идэвхтэй чадалтай ажилчин түргэн түргэн. Би хашиг ихтлээ.
Гүй би орох ёстой маяг чи. Басахгүй басахгүй засарлага нараа. Баяр хөргий. Мөнгө аж ингэрд. Чам баяр хөргий. За баяр хөргий. Их сайхан болсон ш. Нацга. Баяр хөргий. Том сайхан. За таанд мөнгө аж ингэсэн ш. Танаа яа дүнжиг биш ш. Би сая бодож олсон. Өхөний цагаар. Юу гэнэ? Монгол ардын сууд их чанжийн Сүхбаатрын тухай. Дууж өгнө чи Монгол ардын сууд гэж нэрлэх юм ш мэдв. Тэр залуу. Энэ залуу чанжийн Сүхбаатарт яг сайхан таар. Мэдлэг харагдж байгаа. За одоо тэр яах. Алуу. Үзэгч түлэгээд байна. Зөө хөшгөө нэгээр, хөшгөө нэгээр. Аль юу хийсэн бүгд ээ нааш өрөөд. Та нар зүгээр. Ти хангай сяны өндөр сайхан нуруунууд хойд зүгийн чимэг болсон ойхөвчийн уулууд миний шарга номины өргөн их говьуд өмн зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан ороо хэрлэн онон туудын тунгалаг ариун мөрнүүд Хотлолны эм болсон горих улгар шаанууд Хөвсгөл овсо байрын гүн цэнхэр нуурууд Хүм малын ундаа болсон тойрон бүрд уснууд Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан ороон Өлвий сайхан ууланд өвгдийг тавьсан газар Үр ач хүүхдийн үржиж өссөн орон Таван хошуу мал Тал дүүрэн бэлтсэн нутаг Монгол хүн бидний сэтгэлийг сарсан орон Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон Алтай хянган хоёрын завсар Атар баялаг орон Аав ээжийн минь оршсон Аштин заяатай нутаг
Астан нарны туян ингчин тогтсон орон мөнгөн сарны гэрэл мөнгчин ялалдсан газар энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон өссөн төрсөн бидний үндэсний хайртай нутаг өнгөлцөгч дайсан эрвэл өтөр өшиглэн хөөн хөвтэй нарндан хөвсгөл улсаан мандуулж хойчийн шин ертөнц дээр хүндтэй гавьяг байгуулъя. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон.